За тэр ямар ч юм бид нар одоо анхны дугаар эхэлж байна. Энэ ямар анхны дугаар вэ гэхээр одоо тэнгисийн 30 минут гэсэн. За 30 минутанд тэр бүгд тэ маш амархан хурдан амттай гой болдог хоолнууд хийх болно. Тэгээ манайх нь ерөнхийдөө бол махан дуртай учраас бидний гой махтай хоолнууд хийнэ. За тэр өнөөдөр бид нар бол дахианы одоо гойны махыг сонгоцсон байгаа. За энэ бол дэлгүүрээс яг нэг одоо яг гойны хэсэгт зузаан махтай хэсгээрээ ингээд порслоод зардаг тийм дахианы мах. За тэгээд бидний салаатанд бол маш гой райс стик жоохон Аз төрлийн салаат байгаа. За тэгээд десертэнд би танаас гой уух юм хийж өгнө. Цагаан будааны гоймингийн салаад. Чанж болгосон гоминдоо ногоон сөнгөн, улаан лойл, өргөс тэмэг, грека соус, камелина тос, шарсан өндөг, баг зэрэг харп хэрцээр холж хутгаад хөнгөн чандрын цагаан будааны гоймингийн салаад бэлэн болно. Дахианы шарсан гуй, зүцхий, чили, давс, харп хэрцээр дахианы гоё амттай соуслаад улаан манжин, жигэртэй дөмс, зуун зэрэг, нарийн ногоонуудаар хачирлан шарна. Артишок унда, улаан лойлны гол, үзэлцэг нь артишок унда, өргөс тэмхний сироп, лимон ишүүс, ванилийн сахараа холж миксер дээр баг зэрэг мөсгийн. Тэгээ юунаас эхлэх вэ гэхээр би бол 100-аас 200 градус талаацсан байгаа. Мэдээж маха 100 тийм яг 30 минут шаргатах бидний ноорн байгаа. За нэг 25-аас нэг 28 минут болох байх. За энд юу ихлэ хэрэглэх вэ гэхээр бидэрт нэг сав хэрэгтэй болно. За тэгээд надаа ойролцоогоор нэг 6-аас 7 хүний порц одоо хоол болох дахианы мах байна. Яг л бид нэг олуулаа нэвтрүүлэг хийдэг учраас. За. Дахианы гой. Яг гой. Биш яг гойны нөгөө нэг одоо уртлын доотлын хэсэг тэгээд нөгөө нэг юу гэдэг сүүлчний хэсэг гэж хэлдэж штэ. Тэрийг хоёрыг наваад яг нөгөө зузаан махтай хэсгүүд нь ахгүй юу. За ингээд дахианы махан дээр бид нар баг зэргийн цэцгий хийгээд өгнө. За цэцгийн ордын болоо дахианы махыг илүү гой зөөлөх нэрээс нь гой шаргадч өгдөг. Яг л цэцгий чи өөрөө их нэг сүүний тослог их байдаг учраас дахианы махыг шаргадхад нь бас их гой дэмжиж өгнө. За тэгээд бид нар жоохон халуун ногоотой чили тийм дахиад их واخхой. За тэгэхээр чихэрлэг сарымстай халуун ногоо байгаа надаа. За. За ингээд хий чинь. Дээрэс нь юу их хөөхлөөр бид нар баг зэргийн давс. Тэгээ хар перц. За нөгөө 3 төрлийн нөгөө перц холцсон байдэн шүү дээ бэ. Ягаан ногоон хар гэр. За энэ перцнээсээ бид нар ахиухан шиг хийгээд өгч. Зя. За тэгээд одоо давс хэрэгтэй болно. За энэ давс хаана вэ? За давсаа зөмөрө дээрэс нь цайны хаалбаар нэг тал ч юм уу тэр авцгаа хийгээд өгч. Тэгээ энийг ерөнхийдөө бид нар одоо дахиад соуслоод ийн гэсэн үг л дээ. За энийг тэгээ сайхан хутгаад өгнө. Соусын болохоор дахиад махтаа зэрэг. Тий, зэрэг ичж байгаа. Нөхөө нөгөө тусна ус аавал тэгээд хийгээд авах шаардлага байхгүй. Тэгээ ингээ дахианы махаа сайхан утхангууд нэг юм жоохон улаан цагаан тийм өнгө холдсоор ямар өнгө гардаг үлээ. Ягаан өнгө гардаг шүү дээ. Роз өнгө гэж ярьдаг шүү дээ. Заавал ингэж нэг юм утхаар тохгүй болно шүү дээ. Болно шүү дээ. Тийм шүү дээ. Гэртээ аваад тохиолдвол гараар ярьчих. Гэхдээ наавч нэг хүмүүс загнаад байхгүй. Аа тэр нөхөр жоохон заваа хийгээд байна тэгээд. Яаж ийн гэсэн чинь нөгөө олон гаман зэрэглэхгүй, хөвөрлөхгүй, ганцхан гаман дээр бүх юм хийгээд байна. Аа яа чинь нөгөө чиний дургуу ногоо. Амар сайн. Тэ энийг гэхдээ эн чинь нөгөө нэг хаттайх нэгтэлтэн жоох ингээч. За. За, тэгэнгүүтээ энийг шууд бид нар листен дээр тавих хэрэгтэй. Зээ. Ингээ тавьчи. Би бол барахгүй. Гүү барахтаа гол нь шүү дээ. Хамгийн гол нь яаж яг хийх вэ? Юунаасаа эхэлж хийх вэ? Тэгээ шууд ингээ тавьчих. Тэг ингээ тавьчихна одоо сайхан. Бид нар листиг бол тослоод авах шаардлага байхгүй. Тэгээ дахианыхаа махыг бид нар одоо энэ өнгөн их гоё байгаа шүү дээ. Тэгээ нэг юу гэдэг вэ? Ийм шоу, ийм өнгөтэй шоу чи. Аа, биш ээ, шиг ягаан дуу өнгөтэй чи. Фламинго гэдэг. За тэр ганц хоёр махан дээр нь бол тийм ногоон юм бол байхгүй байгаа шүү дээ. За ингээд нэгтэлт нь болж игэл дахианыхаа махнуудыг тавиад би нэгтэлт нь бол тэр нэг хачир гэж ярьдэн шүү дээ. Ногоогоо тавих гэж байгаа байхгүй. За энэ дахианы махыг бол бид нар ерөнхийдөө одоо юу гэдэг баяр ёслолч юм уу? За залхуурсан үе би бол энийг залхуурсан үедээ хийх хоол гэж яриад байгаа шүү дээ. За энэ дэр бол надаа эн чи юу байгаа? Улаан манжин. За ойроо би юу н улаан манжин хэрэглээд байгаа. Улаан манжин. Нөө миний
Тий, надад хайртай эмчнэр болохоор намайг нөгөө нэг зүрх судасны өвчнө бас их сайн гэж байна. Тий, яг тэ нөгөө бас анх 2006 онд хоол идэх чинь юу чамаагүй иддэг байсан үе юм лээ. Тэрнээс хойш бол ерөнхийдөө жоохон эрүүл мэнд ногоо цагаа их иддэг болсон. Чихэртэй төмс. За, тэгэхээр чихэртэй төмс бас хүний биед бас маш хэрэгтэй гэж байгаа. Төмс. Тэгээ энэ ураг өөрөө чихэрлэг амттай байдаг учраас аа тэгээд бас нөгөө шар төмс шүү дээ. Тэрийгээ бодвол арай жоохон юу яадаг? Хурдан болдог байхгүй. Тэг их хой амттай. За, ингээд бидний 5 минут чи яг энэ 25 минут болно гэдэг чи ингээд олчихж байгаа. Зя. Тэгээд төмс ягаад нэгдэлт нь бид нар маха тавьж байна гэхээр мэдээж нөгөө энэ чи холио тавьчлаар жоохон утгагүй болчихно. Тэгэхээр махны чи одоо өөрөөс нь гарч байгаа нөгөө нэг юм юу вэ шүү дээ? Шүүс мүүс. Тэр мөр нэгэ ногоо руу ороод дараа ногоогоо энэ талтны утга махаа энэ талтны эргүүлээд айгүй цэвэрхэн болдог. За, тэгээд надад бол ерөнхийдөө хайрлан таван дээр ингэж хийснээс ийм хийчлэр надад илүү дахиад цаг гараад ирдэг байхгүй. Тэгээ энэ бол зөвөр луун гот. Тэгэхээр ер нь бидний өнөөдрийн хийж байгаа ногоонууд өөрөө тийм ялцаасан ногоон уу биш байхгүй. Харин нэг хүн ингэ эдэнгтэй нэг одоо юу гэдэг жижлаад идэж болохоор за тэгээ ялангуяа энэ улаан манжин чи өөр их гоё амт өнгө оруулдаг бас дээрсэн. За, ингэж бид нар төрөөсөө илүүтэй мэрэггүй. Энэ дээрээс бид нар баг зэргийн оливын тос юун дээрээ зүгээр ногоон дээрээ хийгээд өгч нэгэд. А юун дээр бол багчаа. Дахиад тэр гүнөө цэцгий байгаа. Түлэгдэхгүй ээ. Албаанууд түлэгдэхгүй гэдэг нүг ийм юм. Тэгээд 200 градус дээр бид нар 100-ахныхаа хамгийн доотлын секс гэж үздэг шүү дээ. Ингэ шургаад ордог. Шууд тавих биш. Тавьчвал түлэгдчихэж шүү дээ. Тийм учраас бид нар хамгийн доотлоосоо нэгт хийгнэ гэж ярьж байгаа. За, ерөнхийдөө 200 градус дээр дороосон. Синс минс байхгүйгээр тэгээд нэг оролцоогоор нэг 25-аас 28 минутын хооронд болно. За, тэгээ хоёрдугаар асуудал бид нар юу байна гэхэл би энэ ч ус тавьсан байгаа. Буцалж байгаа ус байгаа. За, тэгээд райс стик гэдэг байдэн шүү дээ. Цагаан бодооны гом ингээд. Манайч одоо монголчууд нь бүгдээрээ ерөнхийдөө пүнтүүз гэж ойлгоод байдаг. Нэг пүнтүүз биш. Цагаан бодоо гэсэн үг л дээ. Тийм. Тэгэхээр бид нар бол энэ цагаан бодоог одоо ингээд гомгийн хэлбэрт оруулцсан. Тэгээ энэ өөрө хурдан болоод яа гэхэл би нэг 30 минутанд бас сонгож байгаа материалынаас хурдан байх хэрэгтэй байхгүй юу? Яагаад чи болон шүү дээ паста байж болно. Гэхдээ бидний нөгөө хийх гэж байгаа салат байхгүй юу? Тэгэхээр тэрийг нөгөө гомгийн салатууд хийж болно л доо. Тэг би өнөөдөр бол яагаад гэхэл жоохон Аз маягийн гоё тийм часисан амттай тийм салат хийх гэдэг байхгүй юу? Саяны хийсэн бид нар дахианы махны хажууд бол ямар ч одоо жишээлбэл би бол ерөнхийдөө ийм нэг хатуу улаан манжин луу муу гэсэн тийм ногоонуудтай идэх дуртай. Зарим хүмүүсийн нухсан төмс одоо үүгээр цагаан бодоо мотоотой цагаан бодоон дээр нь шүүс нь ороол мороол гэж ярьдэн шүү дээ. Тэгж хийх дуртай байдаг. Тэрийг бол өөрөөсөө дураараа байж болно. Гэхдээ томат мам томдор мамдор ийм найт бүр нялцсанхаа усны ногоонууд ч үж болно. За, энэ ингээ болчихж байгаа. За, ингээ авч. Тэгээ энийгээ бид нар хүүт усаар сойх хэрэгтэй. За, ингээд энийг одоо хамгийн гол нь амтлаад бид нар хөрчнө гэж хэвчээ таахгүй. Хүүтэн байж ах хэвчээ. Наах гой нөгөө халуун ин гой дахианы хажиг гой хүү хүүтэн гой часисан амттай салат. За, одоо яг хөөхдөр бид нарт ногоон сонги хэрэгтэй болно. Биний дэлгүүрээс нэг ийм дөрүн шихийг авсан ч худалдагч надад аягүй муухай харц авчихсан. Яасан нарийн хог уу гэж бодсон байна. Тэгээ яг энэ л тийм орхон юм чинь. Заавал ихийг аваад шаардлага байхгүй шүү дээ. Яагаад тэр нөгөө фрэшл тэр нөгөө 1-2 онч тэр нөгөө хөргөчнө тэгэл ус таагаал нэг амт томд нь онцгой болчтой учраас яг хэрэглэхээр авчдаг. Гэхдээ энэ гайгүй л үү дээ. Манай дипломатиз одоо байдаг л үү дээ. Багаа. Одоо ч нэг үе бодвол тэр 2006 оныг бодвол шал ондоо болсон шүү. Аа, за 30 минутын хоол гэж ер нь 20 гаруй дугаар хийх хэрэгтэй. Тэгж бодож байна. Яг юмцэн нэг сайхан 101 дулаахан удирал орол нэг хой сахилгуут маа сангад ирдэн шүү, тэ. Тийм, гадуур дээр тэнмэр ч юм шиг. Тэгээд эхлээд цөмөрөө арай ондоо хоолнт хийх гэдэг. Аяллалын маягта. За, энэ помдорны гол гэж байгаа, тэ. Одоо нэг ялцсангаа бид нар нэг сорж идэхлээр нэг гоё өдөн шүү, тэ. Тэрийг ингээ авч тэ. Яагаад тэр бид нар салаатанд энэ орохлоо одоо гэдэг гомгийн ч нэг нь юу ятгах вэ? Нялцаалгаад тэгээ шүүстэй болчихно. За, ер нь нэг ийм өнгө өгд юм байна л да. Улаан одоо байгалийн нэг ногоон дээр ногоон өнгө, улаан өнгө, шар өнгө. Ингээ ерөнхийн нэг ийм өнгөний жимснүүд одоо хүний бэдүүдийг тэр өнгөндөө их сайн байдаг гэж байгаа. За, тэгээ яасан бэ гэж би нэг ном харж ирсэн чинь л тэн дээр байсан.
би бол сайн мэдэхгүй. Гэтэл яг ярьдаг тэгж. Жишээл улаан өнгөтэй жимснүүд гэж байна. Тэдний юунд байх вэ? Хүний цус төлжүүлэх зүрх содс мутс гээл тэ. Тэрэнд нь одоо юу гэдэг жимсэн дээр гэлчлээ гранат энэ улаан жинжүү өдр гэл. За тэгээд шар өнгө нь болохоор хүний арьс биед хэрэгтэй байдаг. Оронд жүүс мүүс гээл тэгэхээр. Жинжүү чинь тэгэхээр чинь нэг юм гурван өнгө гэж. Тий. Яг энэ гурван процесс явагдчих байгаа юм шиг байна. Ногоон айлын чи одоо ямар витаминэр их байдیں۔ Нөгөө нэг эсгэлэн эсгэлэн цитрус ихтэй энэ төр тий. Нөгөө шар нь амар гоо чихэрлэг болцсон. Улаан нь болохоор яг нэг өөр нэг гоё өөр юм гэсэн. Тий. Тий. Түүхий байгаа гэсэн үг шүү дээ. За надаа нэг ийм их гоё нөгөө уул арааны шүү засармаар гэдэг шиг тийм байна. За ингээд помдоро би ингээд араад өгөн нь гол нь байхгүй гоо шүү дээ. Тэгээ нөгөө нарийн хэрчт өгч. Мэдээж бидний гоймын чинь нөгөө ийм хэлбэртэй болохоор ногоонуудаа бас ингээ ингээ хийчүүлэх юм амар. За инх орн тэгээд ерөнхийдөө махнуудаа зуухандаа хийцэн байгаа юм чинь бидэрт маш их цаг зав гарч байгаа. Одоо би тэгээд ширээгээ засна. Ямар ч юм бүгдээрээ гой хоолол тэгээд иднэ. За одоо ингээ 3 дугаарт нь бол бид юу ногоон сонгоо хийцэн байгаа. Тэгээд юу улаан лойл хийцэн байгаа. Тэгээ одоо бид нар нөгөө юу хийчихнэ? Өргөс тэмх. За өргөс тэмх бол их гоё энэ салат нь чинь шоржгласан. Оор нь бүгд орчихно. Одоо энэ нь бол нэг хаяадах асуудалтай юм байхгүй. Тэгээ ингээд сайхан нарийн харчдаг ч. Гоймингийн хэлбэртэй авах бол. Яг нэг их юм одоо нэг талтай юм олон ногоонтой байгаа шүү. Тэ хайлс нь одоо гадна тэдрийг аваа хийчих. Окей. За. За тэгэхээр энэ салат бол ерөөхдөө тийм махан төрлийн юм бол ороогүй. Тэгэхгүй бид нэг зөндөө мах байгаа юм чинь гоё тийм эрүүл одоо юу гэдэг энэ махны нөгөө нэг өөх тосыг задлж чаддаг тийм гоё фигменттэй ногоонууд байх хэрэгтэй байхгүй. За өндгөө сонгохтой зөв бор өндөг сонгол зүгээр. За 3 шиг өндөг байхт бол энэ бол ерөөхдөө 5-6 оны порц гэж яриад байгаа шүү дээ. Тийм. За энэ өндөгнийг бид нэг жоохон амт оруулах юм ээ чи. За энэ чинь одоо монины нөгөө тий. Энэ өргөс тэмхний нөгөө нэг юу аахгүй л. Рекорх одоо нэг огч гэдэг юм уу те. Жохон тийм нөгөө үнэр оруулсан. Баг зэргийн чихэрлэг. Амт бол жохон өргөс тэмх амт гэдэг нь. Тэгээ юм айст ийм ээ тэгэл янз янз ийм салатны нөгөө үнэр нэмж байгаа юм таахгүй. Хүч оруулд нь ш нь хүн юм арингууд хажуунаас наа чи үн үн үн. Наач лагш тэгэл нэг дэмжлэг өгдөн ш те. Чи маныга цаалхан дараа тэгээ хилээд өгөөрэ гээд. Тийм тийм айх таахгүй. За тэгээ харф ярс. Тэрнээс бол айхтар юм байхгүй. Гэтэ аяг гой үнэртэй болно. Өргөс тэмх шин фрэш үнэр. Агнасаа ингээд үлсэл хар байрч хийчлээ сая. За өндгөн дотор ер нь давс хийж болдгоо юм. Тэгэхээр өндөг чинь бүр ингээд нэг өхмөл органик үхэд ингээд одоо юу гэдэг яачдаг байхгүй. За би энэ дээр а тэгж идэж болно даа. Өнгөний гадах нэг харамт харагдах нэг орчинг нь бийрж байгаа. За баг зэргийн ойлгыг хийч. Тэгээд энийг цөмөрөөр шараад өгөн. За тэг ерөн жоохон салата гойныг баялаг нэг амттай нэг үеиг өгдөө штэ. Одоо ингээд маань залуучууд бүгдээрээ сайн залуучууд ийм ирч хүчтэй байгаа юм чи. За ингээд би энэ чэнээс нь билетэн дээрээс авч байгаа нь хариулна гэж талцсан байгаа учраас гой доод талаас салж өгдөг байхгүй юу. Тэгээ буцаага тавьчих. Тийм. За энэ хорон ч тэгэл одоо нөгөө холдох сэрэгэ хураагаад бид зөндөө цаг байна штэ.